3 ori țin, smeci mult pe. E de un într-o fapt 5 zine. Tot mai ai 5 zine. Este dar, e puțin rău. За ингээд орчлоо. За юу юм уу чи? Миний юм яах юм бэ? Thank you.
Știi. Тэнд юу юу нэмгцийг харуулъя. Шинжлэхдээ дорсон байгаа чи одоо 7 дараа хийрдэг ба тэгээд эсэл хар гэдэг
Ирки хэлбэрдээд чтэй. Энэ хүчсэй. Энэ эйрийн сүпрессор эйрийн тоног моног болдог. Ади снайперт эйрийн тоногуд болдог болсон. Ингээд. Хайсны. Like, subscribe дарвал. Тэр машин дээр Mobile Legends-ээр хүчлэг гэж хэлнэ. Thank you.
8-10 орхоо хэлсэн мэл. Анцгай снайпер. Эр эс үтэр хэлсэн мэл. Эш. Скунск. Хэрэгтэй юм байна. Аин. За.
Тэндээс юм. Нэг л болчихсон. Тэгэл тэгж болчихсон. Бид энэ таам гэдэг чинь зүгээр бидэнд жирагсэн юм байна. Энд зээсэл арын ерөөс олдтгүй. Би нэг удаа олсон. Тэг чи баруун. Сүмд. Арай хооч нэг юм чийсгэн намайг хүс. Дөрөв их. Тот 6 ихсэн ш. Дээш юм уу хол. Яаж. Thank you.
Ne. Zat. Ama işte.